Хэдүүлээ өнөөдөр Glory орох матч хийнэ. Yes. Миний хүсэнийгээр 3972 байсан байна энэ үед. Yes. Тэгэл collector skin-ийг сонгоол матч эхлүүлээл. Тэгсэн чинь манай багт Mongolia номер 11X борог 18 өдөд 2 байсан. Тэгээ матч эхлүүлчихэл. Good game man гэсэн юм гаргачаал тэгэл дахиад энэ цамхаа босгоол бапа зодоол. Гэтэ live-наас авсан болохоор жоохон амар график нь амар муу байгаа бах. Тэгээд ингээд бапа зодоол. Бапа л зодтоо гэж. Тэгээ бапа зодчоод айлын мэж рүү gank-лий гэж очиод тэгээ айлын мэжийн гарч ирэхгүй цэргээ авч яхаар нь байцгаа авчигээд байцгаа авчаад тэгээ шууд red buff руугаа явсан. Red buff. Тэгээ red buff-а дахиад зодож эхэлсэн. Red buff. Red buff-а зодоод тэгээ энэ live тавьсан бууз. Бапа зодоол. Тэгэл бапа зод дуусгачаад дахиад нөгөө дээдлийнх нь нэг жижигхэн бапа аваал. Тэгээ тэнд нэг дайнар хувийн болж хахаар нь ёо. Тэгсэн чинь манай Xborg нөө авах гэж исэн юм маань авсан байдیں۔ Тэгээ жижиг нь бахаар нь бас жижиг нь авсан. Тэгээд Xborg руугаа gank-лаад хохин глог байна шүү. За айл ингээ Минставрыг алчаад юу лээ төрөл төрж яхаар нь эндээ вэжээ гэж бодоод байжсэн чи айлын Ланслот нүрээд төрсэн Джонсон тогаанд. Тэгээд Джонсон руу нь скил хийгээд манай Горок ирээд бараг алчих юм шиг харагдаад байсан ч гэсэн намайг энд Ланслот нөхөд явуулахгүйсэн. Дэмэжлаад тэгсэн чи манай одод очиод алцсан. Тэгээд бүр айлын мэйжин ч гэсэн алаад тэгээд би энд ер нь би тэд нийлж чад ер нь энд дайнаа ер нь авцсан. Тэгээд түүртлээ авч байгаа. Ягаад гэвэл айлхын баг бүх хүн нүгцэн. Тэгээд Ланслот нь ганцаараа орж ирвэл мэдээч үхэн. Тийм болохоор түүртлээ аваад явж байгаа. Тэнгүүтээ ултаа дардна. Комбо хийгсэн боловч манай Xborg маань кили маань авцсан. Тэгээд жижиг бапа зодоол. Жижиг бапа авчаад тэгээ сайхан red бапа зодж байна. Манайхан тэнд дайна хийсээр л байсан. Тэгээ үхсэн. Гэтэ зүгээр. Та нар тэгээ миний live орж үзээрэй. Тэгээ 1К хүрэхээрээ сайхан гол нэг giveaway хийнэ. Yes. Үгүй 1К хүрэхээрээ гинэ. Ер нь одоо хийх баха гэж. Тэгээ сайхан таавард нь хэд цохиулчаад гэж. Тэгэл байцаа аваад тэгээд бөлөө бапа аваад ер нь ингээл бап аваад дайн гээл явуулсан. Угаасаа корд өөр хийх юм байхгүй болохоор. Тэгээ сайхан ингээд бапа аваад өнөөдөр надтай нэглэхийг хүссэн хүн байвал миний TikTok хаяг руу холбогдоорой гэж. Тэгээд нэглэе гэснээ. Тэгээ ID-гаа эхлээд байхгүй болчдөг. Тэгээ TikTok руу холбогдвол ядаж алга болохгүй байх. Тэгээд бас дээрэс нь нэглэхийг хүсвэл тэгээ сав дарчаарай гэж. YouTube дээр маань бидний зорилго бол 5К хүрэх энэ жилийн зорилго бол yes. Тэгтээ 5К давуулчвал бас гоё байна. Тэгээд энэ дээр дахиад жоохон дайн хийж Ланслотын алах гэсэн боловч Ланслот нь скил хийсээр гараа явцсан. Гэхдээ манай гэрэнжэр алсан. Тэгээ буцаад дахиад жижигхэн бапа зодож эхэлсэн байдаг юм. Тэгээ доор түүртлэр жахаар нь түүрх гээд ирэх чахаар нь түүртэл төрж ахаар нь түүртэл рүүгээ яваад. Тэгээд айлын мэж нь нэг хоёрт маань ингээд үхээд өгсөн. Харамсалтай манай Горок тэр өөрийнх нь тавьсан ханнаас ч болоод ч юм уу, Инставрын өртнаас ч болоод юм уу үхээд өгсөн. Тэгээ би тэд түүртлээ зодоод юу байхгүй. Тэгээд retri-гээ дарж авчаад тэгэл дахиад жижигхэн крапа зодж эхлээл. Тэгээ red buff-а зодоод манайх бол айлхныг бол элт илүүрхэж байсан. Тэгээд red авч байгаа л red авч хайчихваа гэж бодож байгаад mid рүү явсан билүү. Тийм байна, mid рүү явсан байна. Гэхдээ явсан ч гэсэн айл Ланселот нь яваад өгсөн. Тэгэхээр нь би өөрийнхөө blue-г авахар шийдсэн юм. Тэгээ энэ бичлэгийг бүр хийснээсээ хойш баг 7 хоногийн дараа хийж байгаа болохоор voice бичиж байгаа жоохон түмэн санахгүй байна. Тэгээ шууд voice бичдэг болно дараа чи удаагаас. Тэгээд байцгаа дахиж зодж аваад тэг юу их вэ гэж бодож байгаа. Дээр Ланселот манай Гроктой үзэлж чагаар нь ирж юм юм булаах гэж хагаад айлын Ханаби нэрэхээр нь ямар хөөрцөн бацаан бай гэж алсан байдаг юм. Тэгээд дараагийн бичлэг маань надад Supreme title орсон бичлэг байгаа. Тэгээд gold үрдэг нэг бичлэг байгаа. Дахиад gold үрдэг нэг бичлэг байгаа. Баахан л бичлэг байгаа. Тэрийг тэгээ өнөөдөр нэгдэг өдөр юм чинь сайхан шинэ 7 хоног гэд бүгдийг хийж эхэлж байгаа. Тэгээ энэ Ланселот нь надад гөлөг болол зугтсан юм. Тэгээ би Ланселотын жижиг крафыг аваад Джонсонгийн очиж алъя гээд манай Горок бол үнэхээр гоё тоглосон. Тоглосон. Тэгээ хоёроо хийгээд combo-го хийгээд энэ гэхдээ юу л айлын корн байсан бол намайг алчхал байсан баг. Йоо, энэ циклопс нь хөөрөө шаад юм. Гол тэгэхээр би очиж нэг алчаад аагүй, би алааг, Горок мань зодж талцсан. Тэгээд би сайхан шууд red рүүгээ яваад ирэх алчаад тэгээд сайхан юу их вэ гэж бодож байгаад төрөл төрж байсан. Turtle-ээ экспорттойгоо хамт зодоод тэгээд turtle-ээ авсан байдаг юм. Джонсон ихтэй ирж ил байсан л да. Гэхдээ би хитрхи сайн retri-тэй байсан болохоор булааж авч чадаагүй гэдэг байхгүй. Тэр бол ингэж kill хийчээд манай Горокын Инставрын тэнэг царлаа зодоод хам араас нь хөөж алъя гэж бодож исэн чинь манай хүн skill оноогүй. Гэхдээ X Borg манай алдсан байдаг юм. Тэгэл дахиад жижигхэн крапа зодоол. Glory орох тоглолт гэж бичээл. Агуу Glory үнэртэж байна гэж бичсэн шин. Аа, тийш дээ. Амар амархан байж байсан болохоор бараг л Glory орчлоо доо л гэж бодсон. Тэгээ манай өдөөт надад хариу бичиж байсан. Yes. Энэ минь би тэгтээ энэ Glory ордог бичлэгээ бараг season болгон дээр хийнэ гэж бодож байгаа. Ер нь Glory орох болгондоо. Йоо, энэ дээр live-наас бичиж авсан болохоор гацаад хөдөлгөөн болсон байлээ. За, тэр яах вэ? Тэгээд буцаж жижигхэн энэ крапыг зодоод тэгээд тэнд mid дээр жоохон дайнарх уу юм болж исэн. Тэгээд тийшээ гүйж байсан чинь айлхан баг бүгдээрээ зүхтаад алга болсон. Гэтэ зүгээрээ гэсэн чинь аа, тийш дээ. X баг өөр авчдээ штэ. Тэгээд би сайхан юу их вэ гэж бодож байгаад дахиад айлын mage-ийг алахаар шийдсэн юм. Энэ дээр ult-ийг гаргачлаа даа гэж бодсон чинь гаргаж чадаагүй лээ. Тэгтээ алсан. Тэгээд энэ төв tower-ын ширлсээр байгаад авчаад. Тэгээд энэ дээр Минстагор Ханаби хоёр байхаар нь Ханабиг нь алахаар араас нь хөөсөн. Угаасаа Минставр руу н орвол баг стандарт өгчөж магадгүй болохоор tower дотор руу н орчвол. Тэгээ Ханаби нь энэ өвсөнд яг амар ад дээр калта шатны. Тэгэл заа заа яах вэ гэчээл лордо зодохоор шийдсэн. Тэгээ лордо зодж исэн чинь айл лэнс гараад ирсэн юм шиг. Тэгээ би яаж гар яагаад гарч ирсэн ч ойлгохгүй байгаа. Нөө тэгээ би энэ дээр хамаг combo-го алдаад тусал болчихдог байхгүй. Тэгээд recall-даад ирчээд айлын хоёр хүнийг алчаад тэгээ лордо зодоод тэгээ лордо retri-гээ дарж авах гэсэн боловч амжаагүй. Тэгэл сайхан blue-гээ аваал. Blue blue тэгээ зодсоор байгаа аваал. Ярих юм олддгүй юм байна шүү дээ. Ямар бичлэг хийхээр ер нь олддгүй л дээ гэж. Тэгээ red-ээ зодоол. Ер нь энэ тоглолт дээр бүтэн зүгээр л тоглолт бичлэг гэж. Тэгээд blue red авчаад нь сайхан крапа зодгож аваагүй юм байна. Тэнгүүдээ шууд дуусгах гээд айлын base рүү гүйсэн юм байна. Энэ дэр ихтэй бараг л дууссан л та. Тэгээ сайхан айлын Minotaur руу combo хийж аллаа. Тэгэл яг энэ дэр үхэх гэж байгаа л зугтсан юм. Тэгээ ханаа би ширлээд манай хүмүүс хөөгөөл ирсэн. Тэгээ тэр ч яг уу тэгэнгүүтээ энэ дайн дээр би жоохон тэнэг юм хийсэн. Skill оноогүй, уг нь Lancelot-ыг онох байсан. Тэгээд харамсалтайгаар үхсэн байдаг юм. Тэгээд дахиж төрчвөл Lord оо зодоод авсан байдаг юм. Lord. Яа, тэгсэн чи айлын Lancelot нь ирснээ булаагаа шаад юм. Гүлэг миний retri хэтэрхий суух байсан юм аашиг. Тэгээд би сайхан айлын хүмүүсийг аллаа гэж утсан ч гэсэн хамаг combo гоо дахиад алдсан юм. Combo го алдсан ч гэсэн зүгээр дээ гээл айл Lord авсан болохоор Lord ын цэвэрлэгээл, тэгээд Lord ын цэвэрлэл дуусгачаад айлхан баг бүгдээр өгөхөд гисэн. Тэгээд би бас энэ дээр амар харамсалтайгаар өгөөд, тэгээд манайх дуусгах чадаагүй. Тэгээд дахиж дуусгах гэж оролдоод, юу, манай одод үнэхээр pro гэдэг энэ дээр баталсан. Яг өгөх гэж байгаа л Cyclops би алчлаа да гэсэн чинь Escape Person алаад, тэгээд би сайхан айлын core ыг алах гэж орж гад combo го алдаад, тэгээд за угаас нэгэнт хийсэн юм шиг ингээд хамаг skill хийгээл, тэгэл шууд дуусгах гэж чичирсэн. Аа, энэ хоёр чинь дуусгуулаагүй шүү дээ. Тэгээ энэ амар cancel тэнэг би tower руу н орж чадахгүй байх чинь тэнэг зарлалд өөрөө гараад ирсэн. Тэгэхээр нь би алаад, тэгээд ухраад Lord авыг гээд манай багийнхан ойлгосон юм шиг байлээ. Тэгээд back лсан. Тэгээд би өгөн энэ дээр retri гээ дармаар байсан ч гэсэн Lord оо алдчих магадгүйгээ дараагүй. Тэгээд сайхан Lord оо дахиад зодоод, манай багийн ирэхгүй би ганцаараа л зодоодсэн. Би ганцаараа зодж байгаа, манай Granger ирээд, X борг ирээд, би жоохон яг цусаа нөхөөд энэ дэр жоохон гүсэн ч ер нь бол амар гоё hero шүү дээ. Тэгээд retri гээ дарж Lord авчаад, тэгээд би ёо эндээс зугсан да, үнэхээр их баяртай байна тхүү. Энэ гацсан юм аа. Тэгээд би нэг ч assist авч чадаагүй энэ хоёр kill ээс. Тэгээд сайхан айлынхан дээр combo го нэг алдчаал, тэгэл юм бүшилсээр байгаа дуусгасан байдаг юм. Айлын хөөрхөн Minotaur Jones хоёр нь юу ч хийж чадаагүй. Намайг яг алдчихсан. Тэгээд нь дуусгах чадаагүй. Тэгээд би тэд агу би тэд гинэ. Би glory орсон байдаг юм. Анхны glory оролт. Тэгээ нэг иймэрхүү л байна да. Миний анхны glory оролт. Yes. Тийм ээ. Одоо glory гийн 55 одоогоо 5хан од агсан ч гэсэн зүгээрээ. Тэгээд би Supreme title-тай болоогүй л байгаа. Гэхдээ зүгээр. За, дараагийн бичлэгээр уулзъя.